За, сайн байцгаана уу? Намайг Отгонтолой гэдэг үйлдвэрлэл хариуцсан инженер байна. Гулчдын нүхтэй автом буюу шал зудах ажилбар явагдаж байна. Манайх болохоор урьдчилан хүчилтгсэн 12 мм бол 953 гэсэн миллиметрийн хэмжээтэй хороосыг татаж бэлтгээд, бэлтгэл ажил явагдсаны дараагаар замын тосолгоо явагдаад хүчитгэл буюу тохируул урьдчилан хүчилтгсэн хэмжээгээр чангалаад, чангалсны дараагаар зудгалын ажил маань явагддаг байгаа. Зудгалын ажил маань 3-аас 4 цагийн хугацаанд явагдаад бэхжилтийн процесс маань 10-аас 14 цагийн хооронд явагдаад дуусдаг байгаа. 2 метрээс 9 метрийн хооронд хүссэн хэмжээгээр нь хурцлын нүхтэй автангаа зудгаад хөрөөдөөд бид хэрэгсэлд нийлүүлдэг байгаа. Хурцлын нүхтэй автангийн бетон зуурмаг нь болохоор M400 маркийн бетоныг зудгаж зудгадаг. Тэгээд зудах машин маань болохоор өөрөө вибратортай нягтаршуултад хамгийн өндөр нягтаршилтаа нягтруулдаг. А тоног төхөөрөмжийн маань хувьд болохоор Германы Weller үйлдвэрийн бүрэн автомат тоног төхөөрөмжүүд ашигладаг. За, манай компани маань болохоор хэрэглэгчдийн захиалгаар хүссэн хэмжил, хэлбэр, хэмжээ дүрстэйгээр эдлийг бетон эдлийг үйлдвэрлэдэг байгаа. Миний ард болохоор Далангийн автон үйлдвэрлэл явагдаж байна. Зургийн дагуу харамсуулчлаад B400 маркийн бетоноор бетон зурмаг авч үйлдвэрлэлээ явуулж байна.